За, дүүгээ үнсэх юм уу, миний охин? Яасан хөөрхөн юм бэ? Аргагүй л том байна юм да. Уаа. Хөөрхөн штэ. Ми миний охин зураг зурж байгаа юм уу? Ямар хөөрхөн палаж өмссөн бэ? Ээж нь палаажийг харъя да. Ээж нарыг мисс алхаа үзүүлчих. Мисс мисс тэ. Мисс мисс гэдэг миний охин. Аа. Ямар хөөрхөн юм бэ? Ёстой хөөрхөн харагдчих. Юу гинэ? Би тэд сая босоод байж гин. Хоёр охиныхоо хувцсыг өмсүүлчихээд хөөрхөн харагдаад хайр хүрээд бичлэгийг хийж. Дээдтэй гүгэд эзэлж. Хүү яасан хөөрхөн юм бэ? Нэр байна ингэж. Үнэхээр игдэвтэй. Миланила. Аа, үгүй гинэ, бичлэгэнд орохгүй гэж. Өглөөний мэнд гэж охидод. Өглөөний мэнд. Аа, хоёулаа аймар хөөрхөн палаж өмссөн маа. Мими cheese. Өглөө. Мисэ мис гэдэг мими. Ээж нь гэрлээ асаах юм уу? Уг дүүг нь унтуулах гэсэн юмсан. За. Хөншин дотор буцаад орсон юм уу? Ваа, ямар гоё гэрэл вэ. Гэрэл хараад штэ. Өө, ээжийнхээ хөншлөн дотор ингээ орох юм гинэ. Аа, за, унт унт. Өглөө сэрчээл буцаал ээж хоорон дээр унтаад гэх юм. Унт унт унт. Дүү хажууд хэвтээч ээ. Дүү нь хаана хэвтсэн бэ? Миний охин хажууд нь хэвтэхгүй. Аав нь бяцхан дүүг нь тэвэрч байгаа шин. Ямар хөөрхөн палаажтай юм бэ? What? Аа. Өө, за хөнжлөндөө ингээ ороо хэвтэх юм уу? Аава та мөр өө энэ нэртэй. Bless you. Бурхан өршөө. Аа, дүүг нь тэвэрч чинь заа. Яг дүүгээ дүү нь очиж шүү. Яг нүсээ. Аа. хайгуу үнсэр, хайгуу үнсэр. Өө чихэвч төлсөн юм. За үнсэр. Үнсэл гэдэг штэ өөрөө. Өө дүүхаа цоосгийн нэг юм уу? Баяа. За, баярлалаа. Яваач хоёроо. Аа. Оо, яасан, машин явж гинөө? Нила, Нила. Харин тийм хөөрхөн. Энэ хоёр охин зэрэг дугуй унах юм шиг шүү дээ. Өө, нөгөө нэг яваарай за. Эми эми. Оо, эмээгээ санасан уу? Эмээ над руу чи яваагүй штэ. Эмээ дээш орсон штэ. Эмээ. Эмээ нээрээ хаач юу? Хамт байсан алга болчлоо тий. Эмээ. Чи эмээг байшингийн хойно байгаа гэж бодоод байгаа юм уу? Өө, болгоомжтой. Эмээ байхгүй штэ. Наадах хаачих минь охин. Энийг хаачих ингээд. Оо, мундаг аа. За яг. Эмээ нэр манай хоёр охинд ийм хөөрхөн элсээр тоглодог юм хийж өгсөн. Энэ дотроо элсээ аваад хийцэн. Эмээ энийг хий ингээд агаа нь тэгээд барьж өгсөн тий. Үгүй ийм хувцсаа тоглох юм уу? Хувцас нь муухай болчих шин охин. За. Вау. За маа. Гоё гоё юм хийгээрэй. Хамбага. Яс мэлхий хөрзөн. Ямар гоё гоё тоглоом бэ. За шиг асаад. Яг. Анаа хаач уу? Анаа энэ дээр тоглохгүй юм та. Анаа наавтай хамт байгаа. За. Од штэ од. Тий. Үаа, ингээ хэлбэр гаргаад байна тий. Яхаа чи бас гоё гоё хэлбэр гаргах шин. Юу вэ? Машин. Тий. Анаа нүрж гин анаа. Мими. Би очиад Мелаг дуудчаад тэрийг ганцаараа нь үлдээсэн чинь дагаж ирж байна. За наашаа миний охин Мимигээ дуудах байлаа. Анагаа дуудъя л да. Мими. Тий, Мими. Мими нааш ирэх юм охин. Тий. Мими. Мими хаацсан юм бол? Хоёулантай хамт тоглохгүй юм тий? Мими. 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 Мими чи хаана? Эмээг нь орсон юм болов? Мими. Мими. Аа, эмээг нь орсон юм шиг шин. Мими. Тий. Мими. Мими дээшээ өгсөж чи. Хоёр хаана байсан? Би тэр хаана элсэн дээр хальт тоглолцоод ирлээ. Яг тоглох гэж ирсэн. Тэр гараад байхгүй буцаж ороод. Мими. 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 Одоо бас харин. Мими эмээлэг анд байсан юм байна шүү дээ. За, гараа гэрээ. Машин гэнэ нэ болгоно. Ааваргаа гүйж байгаа юм та. Тийм, машин ирж штэ. Анаад руу ярьж байгаа юм уу? Ваа на на на. На. It's okay. It's okay. Тийм. Ваа на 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 на. За. Тийм байхгүй юу? It's okay. За, гэрэн зүгүүгээрээ гэр лүүгээ яваарай. Өөж. Хэл энэ хараа. За. Хоёулаа хөтөлцөөд явъя. Аав нь орлоо. Ийм гоё мод байна. За хоёулаа гэрэн зүг явах уу? За, толгой дээр тохон. За, би тэгэд амралтаараа гэж хэлчихсэн чинь өдөр болгон л амралт болж байгаа юм байна даа. Мах шарах гээд байж байна. Мига да мах шарнаа. Энд юмнуудаа бэлдээ тавьсан жоохон мах шарч. Охидууд бүгдээрээ унтж байгаа. Гэхдээ бага охин одоо би усанд оруулна. Тэгээ энийг толгой дээр зүсчих тэгээд. Мөн шил алтар биш. Окей. Энэ шилээ авчих. Ёстой гоё. Гоё. Том саваа үзмээр. Чөөрөг түллээ. Зүгээр зүгээр. It's okay. Энэ сонгонууд эрхэлж. Гэртээ ороод ирэх юм. Маха. За, одоо мах өглөө. Одоо мах боллоо тийм. Одоохон боллоо. За. 10 минут. 10 минут гэж. За. За, манай хөөрхөн байрлал дунд чинь. Хоёр эгч нь эмээгийн даа болохоор энд чимээгүй сайхан унтчих шиг байна. Тэгвэл хоёр эгч нь байхаараа чанга байдаг болохоор миний охин ч бас чимээнд унтнаа. Оо, ингээ бүү алигдэж унтчих. Манай охин ч одоо удахгүй 2 сар хүрлээ штэ. Ямар хурдан юм бэ? Нэг хэдхэн хоногийн дараа 2 сар хүрлээ. Ваа. Ваа. Нийлэн тоглоомороо тоглож байна. Энэ харин хэн хэвтэж байна? Мими ямар хөөрхөн юм бэ? Дүүгийнхээ хажууд хэвтэж байна. Тэгээ чин дээрэс нь. Ямар хөөрхөн, сайн уу гэж миний охин. Хай. Мундаг охин ээ. Дүүг нь хаанч тавьсан дээр дандаа хамт ингэ хэвтэж идэв. Гүйж очоод хэвтээдэг юм дүүгийнхээ хажууд. Ямар хөөрхөн юм бэ? Нийлээ юу ярьж байгаа? Машин? Машин гэж миний охин. Гэрлээ авах юм уу? Өө, салгаад өг гэж байгаа юм аа за. Ээж ингэж барьж байгаад ингэж салгаад өг. Тараа. За. Оо, энийг нас дахиад салгах юм уу за. There you go. За, салцсан. Дотор талыг нь авах юм уу? Тэгээ доош харуулчих. Yay. Салцсан тий. Тэр гэртээ гэрэл нь ямар гоё юм. Ваа, номынхын доор дээр энэ гэрэл нь хар даа өнгө өнгөөр асч ш. Оо, дахиад салгах юм уу? Чи нээрээ тэр чигээрээ салдаг лөө. За. За. Хей. Yay. Ее, чи дүүгээ харж байгаа юм уу? За, зөөлхөн миний охин, зөөлхөн. Та маань арай өөр шүү те. Оо, ямар гоё подволктой юм миний охин. Энэ хар даа ice cream биш маруулж. Маруулж. Вау. What? Би тэдээ. За, бүгдийг нь асгаад тавьчих. Yay. Yay. Бид хэдийн карантин өдөр нэг иймэрхүү гэж. Oops. Ой чи. Би хайр юм аа. Хөөрхий тоглоомоо тэврэн дүүгийнхээ хажууд ингээ хэвтээд. Мими. Миний охины орон дээр нэвтэрсэн мэрэ дүү? Тий? Ама. Тий? Дүү нь орон дээр нэвтэрсэн биш миний охин. Нааш, нааш. Ew. Чи гоё дүүтэйгээ хамт юм эвлүүлэхгүй юм уу? Мила? Машин эдэр эвлүүлэхгүй юм уу? Робот барих юм уу? Байшин барих юм уу? What? Ээж нь гоё юм бариад хөө. Машиныг робот барих юм зөө. What? What? Би ээж нь робот барих гэж. Oh, oops. What? Oops. What? За. Баяа. Баярлалаа. What? Ээж нь ногоон өнгө. What? За, байж байгаа. Баяа. What? Баярлалаа. What? What? Oops. What? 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 Robot. What? Robot. Good. What? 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 За, өөр. Аа, дээр нь хүн суулгах. Энэ хар даа. Энийг дээр нь ингэж суулгах. What? Robot. Mama. Тийм, мама. What? Одоо энэ машин. Машин гоё ялгаа. What? За, train барих уу? Choo choo train. Тийм, robot. Robot. What? Хүү robot. Онцоо. What? Robot. Хар даа. Энэ хар даа. Мила. What? Оо, тэр чигээр хар даа цэнхэр өнгөтэй. What? Гоё. What? Robot. Белла юу? Ямар гоё юм бэ? Белла орон дээр хэвтэж юм уу? Белла орон дээр хэвтэж. What? Ба ба. Гэй. Хорондоо ингээд тэгж тийм үү? Ба ба What? ба. Та хоёрын номнууд тэр дээр штэ. Гого номнууд нь. Ба ба ба. Мо. Өмөд. Мо. Тий, өмөд.. Утсаа гаргаад ирсэн юм уу? 어머. Өмөө. 어머. Өмсөж байгаа юм наадах. За өмсч, цамцаа өмсч. Одоо ингэсэж байгаа гадаа гарах уу? Гадаа гараад, цэвэр агаарт гараад. Гэхдээ хүмүүсээс хол авахгүй л болохгүй дээ. Өө өө. Тэр ардаа туулаа. Агсаад ардаа туулаа штэ туулаа. Туулаа болоод харцсан. Миний хоёр охин ч гэсэн маска зүүцэн хараач дээ тэр. Ээж нь жоо дээш болгоч миний охин энийг дээш болгоч. Ааха. Түрүү юм шүү дээ. Оо мундаг. Аа, мундаг ээж рүү хараарай. Ямар мундаг юм бэ? Вау! Тий, туулаа. Туулаа. Миний охин зөв хэлж ш туулаа. Одоо гоё байна. Тий, оройн салхилалт өглөө гарна, орой гарна, бид хэд ч одоо хийх юм байхгүй. Олоолаа болохоор чи хоёр охин ээлжлэл аваад гараад идэг. Тэр нь ч дээр л дээ тий. Өөртөө бас их идэж байгаа болохоор хоолоо шингээнэ. Тэгээд бүгдээрээ сайхан маска зүүцэн байгаа. Тэгээд гараа угаагаал цэвэрхэн байвал тэгээд болно даа. Аа, ийм гоё мод ургасан байна. Энэ айлын л хүмүүс тарьсан байх те. Тэрнээс бол ийм мод айгүй ховор байгаа юм чи. Тэр цаанаас дахиад нэг ийм мод байгаа. Энэ бас аймар хөөрхөн этгээд өнгөтэй. Аа, ямар гоё юм бэ. Манайхаас хайртай охин юм. Эцтэйгээ юм ярих юм уу? Миний охин чинь аймар их юм ярих юм. Хоолоо идсэн гизэн цадаглан байгаа тийм ээ. Хайртай шүү. Хоёр эгч чинь хайртай, аав ээж нь хайртай. Үу, миний охин чинь яасан сэргэлэн охин бэ? Үнэхээр сэргэлэн цаваа. Ээжтэйгээ байнга юм ярьдаг. Эмээтэйгээ зөндөө юм ярьдаг тийм ээ. Муу мундаг ярьдаг. Хоёр аниатайгаа тоглосон юм уу? Хавраа байх гэж юу хийсэн миний охин? Аа? Бяцхан охин юу хийсэн юм? Өө шүүгээ уусан уу миний охин? Аа? Шүүгээ уусан юм уу? Өө за. Аавыгаа сонссон уу? Аав нь ажлаасаа ирсэн юм биш миний охин. За миний охиныг хараад байгаа. Өө хоёр аниа нь яаж юм? Нөө хоёр аниа миний охинтой тоглох гээд байна уу? Миний охиныг үнсэн, тэвэрсэн тий. Байсан чинь хажууд нэрээ хэвтчихдэг. Хөөж энэ хөлийг хараад байгаарай тэр. Хөлийг хараад байгаарай тэр энэ. Яаж аймар хөдөлгөөнтэй юм тий? Миний охин гадаа гарсан уу? Гарсан штэ. Гадаа гарсан юм миний охин. Өө тийм үү гадаа гараад юу хийсэн? Ээжтэйгээ хамт зугаалсан уу? Өө за. Өө. Хүч. Миний охин ч том болчихсон. Одоо тухай 2 сар хүрлээ шүү дээ. Эцэнд нь эмээ шар тос тавьж өгсөн чинь нөгөөх нь тос нь нэвтэрсэн. Миний охин чи ямар мундаг юм. Өө. Ах чи мундаг охин болно. Аймар том болсон. Хүч. Хөөч. Миний охиныг хүмүүс ээжтэйгээ адилхан байна гэдэг л шүү дээ. Хм? Миний охин чи ээж юм байхгүй. Ээж охин жил төрсөн хулган жилтэй. Өө нэр жижигхэн хулгана юм биш үү жижиг? Хоёр жижигхэн хулгана. Өөрийгөө бас жижигхэн болгон хоёр жижигхэн хулгана. Загасны орд юм биш миний охин чинь. Тэ? Хулгана жилтэй загасны орд. Хоёр аниа нохой жилтэй арслангийн орд. Өө. Хүч хүч. What? Хүч. Сайхан амраарай гэж. Сайхан амраарай. Манай влогийг үзсэнд баярлалаа. Баяртай. Баяртай.